За та бүхэнд энэ өдрийн минь өглөөний минь дүргэе. Энэ засаг дарга тууцын орон нутгийн өмчит компанид тууцын гишүүдийг томилох чөлөөлөхөөр байна лээ шүү. За бас тэдгээрийг нөгөө сонгож шалруулахдаа орон нутгийн өмчийн хариуцсан засаг захиргааны нэгж гэсэн байна лээ. Энд одоо томьёол нь буруу шүү. Засаг захиргааны нэгж гэж тийм юм өмч хариуцсан нэгж гэж юм байхгүй шүү. Энэ хуулийнхаа нэр томьёо энтриг яагаарэ. Тэр засаг дарга тууцын гишүүдийг томилдог урамшууллын тогтоодог барьдаг гэдэг чинь болохгүй. Энэ иргэдийн хуралд нь байх хэрэгтэй. Өмч эзэн өөрсдөө энэ өмчийнхөө төлөөллийг томилдог, чөлөөлдөг. Харин засаг дарга нь санал болгодог байхгүй болохгүй шүү. За мөн одоо орон нутгийн өмчтэй компани тухайд би яриад байгаа. Орон нутагт ер нь энэ улс төрчлөлтийг бий болгодог. За тэгэл одоо хэл хавхуул одоо өчнөө юмнуудыг бий болгодог зүйл бол одоо энэ орон нутгийн өмчт өмчийн оролцоотой компаниуд. Яагаад тэгэхээр энэ компаниудын тууз гэж байгаа. Төлөөлөл өдөртцөөл одоо энэ улс төрчд орж байна. Жишээ нь аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын төлөөлөгч нар одоо энэ орон нутгийн өмчт компани тууцд орно. Цалин авна. За жилд урамшуул авна. Нийт одоо борлуулалтын орлогод хэдэн хүн нэг 100 гаруй сая төгрөг нэг хүн одоо 9 хүн байх чинь нэг хүн авна. За гүйлгэх захирал муу ялгаа байхгүй тууцтай гэрээ байгуулад мөн одоо дэлхийн зах зээл дээр жишээ нь бүтээгдэхүүний үн өөрийнх нь үйл ажиллагаанаас хамааралгүйгээр өсөхөд за тэр одоо нөгөө бизнес төлөвлөгөөс давсан орлогын 1% гэдэг юм уу 2% гэж тавьчихаар хэдэн 100 сая тэр өмнө юм болчихж байгаа. Тэр гүйлгэх захирал ийм хэмжээний юм авна. Тэр чинь арга байхгүй. Энэ тууцад орохын тулд энэ гүйлгэх захирал болохын тулд энэ одоо өрсөлдөөн бий болдог. Тэгээд энд орохын тулд одоо төрөл бүрийн одоо улс төрийн одоо үйл ажиллагаа явуулдаг. Улс төрчдөг, талцал хуваагдлыг бий болгодог. Ийм одоо асуудлууд байдаг учраас энэ орон нутгийн өмчит компаниудын төлөөлөл удирдах зөвлөлийг шилж сонгох, сонгон шалгуулах, гүйс захирлыг сонгон шалгуулах дээр бол ямар одоо та бүхэн өөрчлөлт юмнуудыг түрүүний миний ярьсан зүйлүүдээс урьдчилан сэргийлсэн зүйлүүдийг бол оруулж өгсөн бэ гэдгийг бас та бүхнээс асууя гэж бодсон. За нөгөө хоёр дахь асуулт бол төсвийн асуудал. Энэ орон нутгийн өмчит компаниудын төсөв гэж маш том хэмжээний төсвийг тууцын одоо 9 хүн одоо шийдээд батлаад ингээд яваад хэдэн одоо тэр өмд төргөний төсвийг шийдээд дангаараа шийдээд. Уг нь энэ төсөв гэдэг чинь төрийн өмчит болон орон нутгийн өмчит компаний төсөв гэдэг чинь улсын төсөвтэй ялгаагүй байх хэвээр. Гэтэр одоо тууцын 9 хүн хэдэн их найтын хэдэн тэр өмийн ийм төсвийг дураараа шийдээд яваад байдаг. Энийг одоо яаж зохицуулах юм? За мөн одоо ноогдлоо ашигыг за тэр компани одоо хөрөнгө оруулалтын төлөвлөгөө жилийн төлөвлөгөөг нь батлаад томоохон хөрөнгө оруулалтууд хийгээд яваад байдаг. Эдгээрийг яаж зохицуулах юм? Дур дураараа одоо ингэж яваад байх юм уу? Мөн одоо тууцад орж байгаа хүмүүс ямар шалгуур тавих юм? Эсвэл улс төрч байх юм уу? Аль эсвэл мэрэгжлийн хүмүүс байх юм уу? Төрийн захиргааны албан хаагчд байх юм уу гэд. Тэгээ энэ дээр ер нь нэлээд сайн анхаарахгүй болов. За мөн 3 дугаар асуулт энэ компани үйл ажиллагаанд яаж одоо хяналт тавих вэ? Яаж нээлттэй байх юм гэдэг асуудал. Бүх үйл ажиллагаанд далд томоохон төсөв хөрөнгө захиран зарцуулдаг мөртлөө үйл ажиллагаанд далд байдаг. Ийм асуудлууд энэ дээр ямар одоо хяналт тавих юм? За дараагийн 4 дахь асуудал бол энэ орон нутгийн өмчит компаниудыг хэрхэн одоо ямар үндэслэл шалгуураар үүсгэн байгуулах юм? Энэ дээр хаанаас одоо үүсгэн байгуулж ямар тооцоо судалгаа хийж одоо үүсгэн байгуулах юм бэ? Одоо сүүлийн үед ерөөсөө үндсэн бүтэц оронтой нь хөрөхгүй болохоор зэрэг дэрэгдээ. За гişгэгийн Нэмбатар сайд асуултанд хариулна. За Нарбаатар гişүү яг энэ хуулийн дэвшүүлсэн өнөөдөр бидний яг оруулж ирж байгаа бүхий л дэвшилтэт талуудыг та сая асуулт болгож асуулаа. За нэгдүгээрт төр ямар бизнес хийхгүйгээ 4 жилээр улсын ерөнхий төлөвлөгөөг их хурлын батлая. Өөрөөр хэлбэл тэргүүлэх чиглэл гэж 4 жил тутамдаа томьёолсон тэр асуудлаараа төрийн болон орон нутгийн өмчит компани байгуулах нэгдүгээр одоо босхийг нь тавьж игэ. Хоёрдугаар төрийн болон орон нутгийн өмчит компани байгуулахын тулд заавал одоо тодорхой тооцоо судалгаа хийсний үндсэн дээр хөгжлийн ерөнхий төлөвлөгөөнд багтсан тэр чиглэлийн хүрээнд төр бизнесийн бусад
Хөгжлийн ерөнхий төлөвлөгөөнд дуртаагүй чиглэлүүдээр хувийн сектор бизнес хийх боломжтой юма гэдэг ийм өрцсөн хувийн сектортой маш тодорхой одоо дэлгэрэнгүй мэдээлэл өгдөг энэ систем рүү шилжих. Одоо бол төрийн болон орон нутгийн өмчт компани байгуулахад ямар нэгэн саад дотгор байхгүй тэр байцаа байдгаа судалгаа тооцоо хийлгүүгээр шууд төрийн болон орон нутгийн өмчт компани байгуулах эрх үүсчээд байгаа. Энийг ингээ хязгаарлал нэгдүгээр төгж байгаа. Хоёрдугаар цаашид бид нар энэ ер нь төрийн өмчт компаниг хоёр төвшөнд хуваая. Эхнийх нь энэ ашигын төлөө хуулийн этгээдүүдэд өнөөдөр бид нар оруулж ирж байгаа. Эний цаатад ашигын төлөө бас хуулийн этгээд буюу эрүүл мэндийн салбарын эмнэлгүүд, боловсролын байгууллагууд буюу сургууль цэцэрлэгүүд, гих мэт байгууллагуудыг ашигын төлөө бас хуулийн этгээд буюу компани зарчмаар өөрөө засаглан нээлттэй болох ийм зарчим руу оруулж ирэхээр төлөвлөө ажиллаж байгаа гэдэг хэлээ. За таны хэлж байгаа тэр зүйл дээр бид нар тузыг дандаа нээлттэй сонгож шалруулт юм. Өөрөөр хэлбэл төрийн төлөөлөгч тэр хараат бусаач гэсэн дандаа нээлттэй сонгож шалруулт тэр. Тэгээд тухайн байгууллагыг өдөрдөж явах бизнес план төлөвлөгөөнд нь одоо тэр мэдлэг ур чадвараа ашиглах үүс тим одоо шалгууруудыг тузын гишүүдээр тавинал гэсэн үг. Ямар нэгэн байдлаар шууд төлөөлөл гэж байхгүй. Та нэг зүйл дээр бас эргэж хармаар байгаа маа. Тэр юу гэвэл бид нар орон нутгийн дандаа өмчийн асуудал эрхэлсэн ийм байгууллагатай нэгжтэй байя гэдэг ийм шийдэл өмнөх хуулиар гарсан явж байгаа. Энэ аймаг орон нутгууд өмчийн төлөөлөл хэрэгжүүлэх тэр байгууллагуудынхаа бүтцийг одоо эцэлж шийдэгүү явж байгаа. Тэр байгууллагууд нь шилбэл орон нутгийн өмчт компани тухайд тэр орон нутгийн өмчт компанийхаа тууз гүйцэтгэх удирдлагатай холбоотой сонгон шалруултаа хийх тэр үндсэн захиргааныхаа ажлыг хийн. А томилгоог нь одоо засаг дарга эцэлж хийн. Та нэг сая айгүй зүв санаа хэлсэн. Тэр төсөв батлах ашиг алдагдлын тайлан хэн баталж явах юм бэ? Ноогдол ашиг хэн хуваарлах юм гээд төрийнхийг бол их хурл жил болгоныхоо төсөв дээр Эрдэнэ тэдэнд өргөний ноогдол ашигийг ирэх жилийн төсөвт төвлөрүүлж өгнө. Таван толгой тэдэнд өргөгийг төвлөрүүлж өгнө гэдэг их хурл нь өөрөө өмчлөг. За зочид танилцуулж улсын хурлын гишүүн бүх чулууны бүрд орж сандгийн бямцагт Ширнэ Манди Атжаа нарын урилгаар Ховд аймгийн Зэрэг сумын ерөнхий боловсролын сургуулийн 1996 оны төгсөгчдийн төлөөлөл улсын хурлын үйл ажиллагаа төрийн ордонтой танилцж байна. За тэгээд дурсамж дүүрэн сургуулийн насаа эргэн дурсаж ижилтэнд тассан багийн андууд эргэн цуглаж дурсамж хөрвүүлэх сайхан элгэн нутаг төрөлх сургууль заа чиглүүлсэн багш нар найз нөхөд өнөөдрийг хүргэсэн зам өрөөдөө эргэн дурсаж баярлуу уулзах цаг мөчүүдээрээ дурсамж дүүрэн сайхан өнгөрүүлээрэ гэж таа хүндэ хүсье. Аав ээж нь багш байсан. Аав нь зург хөдөлмөрийн багш. Ээж нь монгол хэл бичгийн багш байсан учраас монголоор сайн бичдэг юм байлээ гэж. За гişгэгийн Нямбатар сайд. За орон нутгийн өмчт компани тухайд мөн өмчлөгч нь өөрө тухайн шатны иргэдийн төлөөлөгчийн хурл учраас тухайн орон нутгийн өмчт компанийхаа ашиг алдагдал тэр нөгөө ноогдол ашигын юг хувь хэмжээг тухайн шатныхны иргэдийн төлөөлөгчдөө урал орон нутгийн төсөв батлахтайгаа цуг бас давхар баталж явъя. Өөрөөр хэлбэл өмчлөгчт нь өмчлөгчийнхөө эрхийг эдлэе гэдэг л ийм агуулгаар энэ хуулийн төсөлд орж ирж байгаа. За тэр нөгөө нэг даа маш их хэмжээний сая урамшуул энэ төр олголтгийг хязгаарлаж өгж байгаа. Дээр нь алдагдaltaй ажилуусан тохиолдолд тухайн түүд гүйцэтгэх удирдлагын нөхдүүдээс өмчлөгч нь эргээ тэр алдагдлыг нэхэмжлэх бас эрх зүйн зохицуултыг энэ хуулинд оруулж ирж байгаа. Нийлээ одоо тийм дэлгэрэнгүй болж ирж байгаа. Стратегийн чиг үүрэгтэй компаниудын 30% нь л төрийн төлөөллийн нээлттэй тууцын гишүүд байна. А бусад компаниуд дээр 100% дандаа нээлттэй тууцын гишүүд тухайн одоо тууцыг бүрдүүлнэ гэсэн ийм агуулгаар явж байгаа. Тэгэхээр тууц гэдэг бол одоо айгүй их тийм нөөцтэй байх ёстой гэдэг ийм агуулгыг одоо төрийн өмчийн хороо төрийн өмчийн асуудал эрхэлсэн төрийн захиргааны төв байгууллагад хариулуулж байгаа. Дээр нь энэ хуулийн хамгийн том нэг санаа бол тухайн салбарын сайд нь тухайн тэр одоо юуныхаа тузыг
сонгож ялруулах тэр чиг үүргээ хэрэгжүүлнэ. Одоо бол ийм хоёр том тариалттай явагдаж шв. Уул уурхайн яам төрийн өмчийн хороо гэсэн ийм хосолмол удирдлагатай явж байгаа бол уул уурхайн чиг үүрэгтэй компаниудыг тэр чиг үүргийнх нь эрчим хүчний яам эрчим хүчнийхээ чиг үүргийн одоо тэр төрийн өмчт компаниудаа өөрсдөө мэрэгжлийн арга зүгээр удирдах туузын сонгож ялруултын нээлттэй зарлах тэр чиг үүрэг рүүгээ энэ удаагийн хуулийн төсөл орж ирж байгаа. За Нонцгийн Наранбаатар гүшүүн тодруулж асууя. За бас нэг зүйл тодруул. Зарим төрийн байгууллага үйл ажиллагаагаа явуулахад хүн хүч оронтой нь хүрэлцээгүй байх тохиолдол бол илбэг байдаг. Тэгээд хажууна орон нутгийн өмчт юм уу төрийн өмчт улсын үйлдвэрийн газар энтэр гэсэн юмнууд байгуулад ингээд хүн аваад бүтэц бий болгоод цалинжуулаад явдаг нэг ийм зүйл бас байдیں۔ Тэгэхээр зэрэг энтэй холбогдуулаад би юу гэж асуух гэж байна гэхээр орон нутгийн өмчт улсын үйлдвэрийн газар гихмит одоо аж ахуйнуудыг одоо ямар шалгуураар яаж байгуулдаг болж байгаа юм. Одоо тэр өөрсдөө ингээд ураараа байгуулад явах үүд нээлттэй байгаа юу? Хуулиар зохицуулаад өгсөн байгаа юу? Орон нутгийн өмчт дээр л тодруулъя. За. За бүрэн зүйн сайн зэрэг хууль зүйн дотоодын яамны төрийн наримчгийн дараа 81 Наранбаатар гүшүүний зарим асуултанд гүцэ хариулъя. Тэгээд ер нь бол энэ хуулийн дараа бол улсын үйлдвэрийн газар ч гэдэм үү аж ахуйн тооцоот улсын үйлдвэрийн газар гэдэг зүйлүүд байхгүй. Бүгд компани засаглал руу шилжих ёстой. За олон улсын гэрээгээр зохицуулагдж байгаа Улаанбаатар төмөр зам буюу энэ нийгэмлэг гэдэг энэ нэршлэр л үлдэх байх. Бусдууд нь бүгд компани засаглал руу шилжин. Хоёрдугаарт түрүүн бас баям цогт гүшүүн асууж исэн зарим үнэхээр агентлагийн статустай ажиллах байгууллагуудаа бид дахин чиг үүргийнхаа давхурдал энэ яг үнэхээр төр өөрөө гүцдэх үүргүй эсвэл хувь хвшлэр гүцдэх эсвэл яг компани засаглал руу шилжүүлэх үү гэдэг тооцож зарим тэр автоврын үндэсний төвч гэдэг юм уу ийм байгууллагуудын статусыг бас эргэж нэг харна гэдэг зүйлийг бас танд хэлье. За туузын гишүүдэд бол өмчийн болон авилгалын хэрэгт оролцож байгаагүй. Дээрэс нь сүүлийн 8 жил устрын албан тушаал хашиж байгаагүй юм уусуудыг нээлттэй сонгож шалруултаар тавина. За компани байгуулна гэдэг бол нэг өдөр шууд бодоо байгуулах юмч болцоогүй болгосон. Өөрөө орон нутгийн төвшөнд бол орон нутгийн чиг үүргээ хэрэгжүүлэх хүрээнд зах зээлийн тодорхой судалгаа хийж гарна. Энэ хувийн хвшил хийх болцоотой бол үнэхээр тэр одоо хог тээврийн компаниг байгуулаад байх шаардлагагүй нэгээр хувийн хвшлэр нь гүйцэтгүүлье гэсэн ийм зүйлийг бол одоо бас ярьж байгаа. За урамшууллын асуудлыг түрэн бас Нямбатар сайд хэлсэн. Ер нь 4 сарын цалингаас сэтрэхгүй байх энэ урамшууллын тогтолцоог барьж байгаа. Мэдээж одоо юу гэдгийг компани онцлог дээр байгаа. Энд дээрээ бас уян хатан байх бодлого байгаа. Гэхдээ цаатлын лимит бол одоо 4 сараас сэтрэхгүй ийм урамшууллын системтэй ажиллая гэж одоо энэ хуулийн төсөл дээр тусгачаад байгаа. За ил тод байдлын асуудал бол нийтийн мэдээллийн ил тод байдлын тухай хуулиар энэ эхлэн тавигдсан. Энэгээрээ баталгаажуулаад засгийн газар иргэдийн төлөөлөгчдөд хүрэлийн нэгдсэн тайлангууд гарч цаашдаа төрийн болон орон нутгийн өмчт компаниудыг хэрхэх вэ гэдэг зүйлээ дүгнэлтэд өгж явах юм. Үнэхээр ашиг алдагдал нь бүр тэлчих гээд байвал энээсээ урьдчилан сэргийг татан буулгах юм уу, нэгтгэх юм уу, эсвэл одоо үйл ажиллагааны чиглэлийг нь өөрчлөх юм уу, эсвэл одоо цомтгол явуулах юм уу гэдэг юм уу. Дор дорны нарах хэмжээнуудыг аваа явах ийм зүйлүүдээрээ бид нар бас хандж байгаа. Энэ заа Батүрийн хоёр гүшүү асуулсан. За энэ төрийн болон орон нутгийн өмчийн компани тухай хууль бол маш их саад бэрхшээлийг давж энэ танхимд өнөөдөр орж ирсэн. Олон жил. За энийг энэ танхимд оруулахгүй байх одоо их том эрх мэдэл мөнгөний ийм сонирхол байж ирсэн. Яагаад тэгэхээр өнөөдрийн хүртэл төрийн өмчийн компаниудыг байгуулж тэнд хүнээ тавьж тэнд шахаа хийж хамаг баялагийг хувьдаа нөгөө ард түмний гэжээс га тэр өмчийг хувьдаа идэж ууж гахаа шиг таргалж ингэж ирсэн энэ одоо хүмүүс энийг одоо оруулж ирэхгүй саад болж ирсэн. За Нямбатар сайд бол одоо энэ маш олон авилгачдын ирэх ашгийг хөндөж байгаа энэ хөл. А тийм учраас улсын их хурл одоо 2019 онд үндсэн хуулийн өөрчлөлт хийсэн. Баялагийн байгалийн баялагийн өрөгөөжийг нийт ард түмэнд одоо хүртэх ийм одоо үндсэн хуулийн өөрчлөлт хийсэн.
Улсын их хурлын сонгуул болон Монгол улсын ерөнхийлөгчийн сонгуул баялагтай эзэн Монгол байна гэдэг мөрийн хөтөлбөртөөр бид одоо оролцсон.